Ачаа хүм хараал гарчих. За, сайхан устдаг шүү. За, сайхан. Айгүй. Айгүй, чи яаж? Тэр мөхөр хэрэг алах. За, тэр яах вэ? Юу яа? Дугаар тэнд устгах байгаад гараал. За, тэгээ л да. Тэг яах юм? Чамд багсхан молдох юм уу? Багсдаг шүү дээ. Энэ л жоохон мөнгө муутай л гэж шүү дээ. За. Юуд маань зөвхөн юм. Окей. Боогууд. За, ойлголоо, ойлголоо. Яс орч. На түр ихлэ дуусгач зэр. Чөтрих хогоо ихлээс тавш. Spank the shake, your whole style when I can't guard your rank, cause I'ma slam your ass in the